Энэ боловсруулалтын хууль нэлийн эгцэгтэй ийм хууль шиг байгаа маа. Яг боловсруулалтын сайдын хямдлан сайд бол зүтгээл байх шиг байна. Гэхдээ энэ боловсруулалтын салбарт одоо сүүлийн 30 жил ужигдсан айхтар даа айхтар юм. Одоо зах цухасаал энэ хэвлэл мэдээлэлээр яваалах хэцүү хэцүү юмнууд ирнэ гарч ирэх юм байна шүү дээ. Боловсруулалтын сангийн зээлийн дарга нь яалаа яалаач гэн өөрөө зээл байлаа аваад төлөөгүй ч гэсэн одоо тэгэл тэрнээс улбаатай өчнө үл юм ярих. Нөгөө хөрөөний булаагийн уудлуул далай далай гэдэг шиг юм байгаа юм да. Тэгээ яагаад би энийг яв гэж хэлээд байна вөхөр зэрэг сүүлийн 30 жилийн хугацаанд манай боловсруулалтын тогтолцоо боловсруулалтын салбарын хууль эрх зүйн зохицуулалт боловсруулалтын салбар дахь төрийн бодлого за цаашлах юм бол одоо боловсруулалтын бүх шатанд ажиллаж байгаа хүмүүсийн сэтгэл зүтгэл хариуцлага хандлагатай бүгдийг хэлж байгаа юм биш шүү. Ер нь холбоотойгоор одоо өнөөгийн нийгмийн маань өнгө төрх дөрв байдал одоо биднийг л өнөөдөр илтгэж байна тийм ээ. Нийгмийн хэмжээнд эрүүл мэндийн байдал ямар байна? Гэмт хэрэг зөрчлийн байдал ямар байна? Хөдөлмөрлөө эхлэлт нийт нийгмийн бүтээмж хаашаа байна уу гэдэг юм бол нэрэ мөн арай л дэндүү ийм л зүйлүүд л харагдаад байгаа юм л да. Тэгэхээр энэ бүхэн дээр бид нэг эргэж дүгнэлт хийхгүй бол болохгүй ийм нөхцөл байдал тулгарсан арга байхгүй. Яг би энэ боловсруулалтын салбартаа бас холбоотой. За би бол энэ хувийн сургууль үүсгэн байгуулсан энэ ашиг сонирхлын зөрчилтөй учраас би энэ тал холбоотой нэг ч юм хэлдэггүй. Би энэ их хурлд хэлээд би санал хураалтанд орохгүй. Би ашиг сонирхлын зөрчил байна гэдээ би гардаг ийм хүн байгаа юм. А гэхдээ энэ салбарт бол зүгээр хараа суухыг боддог. Ерөөсөө бид нэр энэ ч одоо нэг үер ус гэх юм бол нэг уулын амны үер биш. Ерөөсөө нийгмийн хүрээнд ингээд одоо сад тавиад ороод ирдсэн. Нэг тал газрын үер шиг ингээд ороод ирдсэн учраас бид бүх төвшөнд өргөн хүрээтэй л одоо цаг алдахгүй ажиллах юм шаардлагатай байна. Тэгээд тийм учраас энэ сүб баг боловсрал баг ангиас нь одоо яаж хүүхдийг хүмүүнлэг бүтээлж эрүүл чирэг ийм иргэнийг бэлтэх вэ гэдэг энэ хөтөлбөрийг мөн санаачлаад оролдоод хөдөөгийн нийслэлийн одоо энэ сонгийн найрхан дүүргийн тэр 170-р цэцэрлэг 151-р сургууль дээр одоо 3-4 жил ноцолж байж босгоод ямар үр дүн гарч байгааг нь одоо боловсруулалтынхаа сайд инх хамгаалан гөрж үзүүлээд одоо очисон хүмүүсүүд бол бүгд л одоо үгүй энэ ч одоо манай боловсруулалтын салбарт хийх гэж байгаа цогц одоо шинчиллийн чи цөм хөтөлбөр энэ байна шүү дээ. Энийг л одоо ухаан тас алга тушаал дэмжиж гисэн тэгэл тэрнээс хойш таг чиглэл байгаа бодвол одоо өөр ажил нь дийлдэдгүй байлгүй дээ. Ер нь бол бид энэ суурьяас нь л эхлэгмээр байгаа юм. Энэ ихтэй сургуулийг хамт өөрчлөлмөр байгаа юм. Ингиж яаж нэг жаахан өөр байдлаар бид нар гаргахгүй бол болохгүй байна. Тэгээ бид бол ер нь одоо энэ эрүүл мэндийн тамир хөдөлмөр технологи урлаг гоозон энэ гурван хичээлийг энэ бусд улс орнууд хөгжил дэвшил төрсөн Японд тэргүүтэй энэ улс орнуудын жишгээр боловсруулалтын тогтолцоонд энэ хөтөлбөр сургалтанд гол цөм болгоё гэж ингэж л одоо зорьсон энэ маань за энэ хамгаалалтын сайд байв. За Батэрдэн гүшүүн Батэрдэн сайдтай санал нэг байна. Энэ үнэхээр одоо бас тогтолцооны олон жилийн тогтолцооны гажиг нэг өдөр одоо үргэс авсан юм шиг сайхан арилгах гэж бол байхгүй. За гэхдээ ямар ч байсан өнөөдөр энэ Монгол улсад болдож байгаа нэг боломж магадгүй манай энэ их хурлын энэ парламентийн түүхэн үүрэг бол анх удаа боловсруулалтын хуулийг багцаар нь хэлцэж байгаа анхны тохиолдол. Боловсруулалтын ерөнхий хууль, сургуулийн өмнөх боловсрал, ерөнхий боловсрал, мэрэгжлийн боловсрал, дээд боловсрал, тэгээ насан туршийн боловсруулалтын тогтолцоон дээр суурилсан энэ тогтолцоо бий болгоё гэж зорж байгаа бидний анхны тохиолдол байхгүй. Тийм учраас энэ хуулийг бид нар өргөн барихын өмнө одоо энэ сургуулийн өмнөх боловсрал, ерөнхий боловсрал, мэрэгжлийн боловсрал, техникийн боловсрал, дээд боловсралын төлөөллөлүүдийн хангасан маш их том судалгааны ажлууд хийгдсэн.
маш их том судалгааны. Одоогийн явж байгаа бүх төвчний хөтөлбөр дээр бид нар анализ үнэлгээ онцлогоонууд хийгдсэн. Бүх сурхчуд дээр бид нар анализ онцлогоо үнэлгээнүүд хийгдсэн. Санхүүжилт өнөөдрийн явж байгаа боловсруудын бүх төвчөнд явж байгаа санхүүжилтийн тогтолцоонууд нь яг өрөөгөөчтэй үр дүнд суурилсан ийм санхүүжилтийн тогтолцоо байж чадж гэнүү чадахгүй байна уу гэдэг энэ тогтолцооны одоо асуудал дээр нэлээд анализ судалгаа хийжээч энийгээ дүгнжээч нөгөө зөв онш тавихын тулд одоо ийм судалгаанууд хийгжээч бид нар энэ хуулийн концепцүүдийг өргөн барьсан юм байна. Тэр ерөөсөөл одоо бид нарын яриад байгаа бид нар гишүүдэд хоёр удаа бүх гишүүдтэй зориулж хоёр удаа ийм судалгааны хоёр том одоо номод хүргэсэн. Өнөөдөр ингээ бүх гишүүдийн ширээн дээр манай боловсролын үндэсний хүрээлэнгээс гаргасан бүх судалгаа энэ одоо ажлуудын дүгнэлтүүдийг яагаад энэ боловсролын салбар төвшин бүрдээ шинжлэх шаардлагатай болчиход байгаа юм бэ гэдэг энэ асуудлуудыг бид нар ингээд үндсэлтэй гаргаж ирж шийдлүүдийн өнөөдөр танилцуулж байгаа. Манай ажлын хэсэг ажиллаж одоо энийг томьёолж танилцуулж. Тэгэхээр мэдээч одоо яг таны хэрж байгаа энэ хүмүүнлэг боловсролын асуудал. Ер нь бол хүний хүн болох одоо боловсролыг бид нар илүү өгөх хэрэгтэй. Тийм учраас манай өнөөдрийн боловсролын энэ хөтөлбөрийн нэг сул тал бол илүү академик мэдлэг тал руугаа их дамгалцсан байна. Хүүхдүүд дандаа ийм академик мэдлэгээр сурах гэж энэ үзэж байгаа хичээлүүдийн тоо гэдэг юм уу үзэж байгаа одоо хичээлийн цаг бусад улсуудтай харьцуулахад бол бага анги дээр бас ачаал өндөртэй байна. Агуулах хоорондоо уялдаагүй байна. Дандаа ингээд хүүхдүүд мэдлэг юу өгөх гээд оролдоод байна. А гэтэл нөгөө мэдлэгээ амьдралд ур чадвар болгож байгаа тэр чадварыг бид нар бий болгож чадахгүй. Хүүхдийг шалгалтанд хүүхдийг олимпиад бэлдэг тогтолцоог бид нар бий болгочихжээ. Хүүхдийг амьдралд бэлдэг энэ тогтолцоог бид нар бий болгох хэрэгтэй юм. Тийм учраас мэдлэг чадвар төлөвшил гэсэн энэ цогц чадамжийг бид нар үндэснийхээ хөтөлбөр дээр хийж өгчөөж одоо энэ хүмүүжил сайтай төлөвшил сайтай энэ одоо ирээдүйн Монгол иргэнийг бэлдэх ийм л хөтөлбөртэй болох хэрэгтэй юм. Тэрний хүрээнд одоо таны одоо ярьж санаачилж хийж байгаа зүрх сэтгэлийн боловсруулалтын хүрээнд хийж байгаа асуудлууд хүний хүн болох чиглэл рүү хийж туршигдж байгаа энэ асуудлууд бол энэ хөтөлбөр одоо бид нар чинь хуулиа баталсан шүү дээ. Батэрдэн гүшүүнэ тийм ээ. Хууль батлагдсны дараа бид нар хөтөлбөрийн шинжилэл хийв. Хөтөлбөр дээр хөтөлбөрийн шинжилэл хийхэд бид нар яг энэ хөтөлбөрөөр дамжиж мэдлэг чадвар төлөвчлүүдийг яг ямар ямар хичээлүүдээр олгох вэ гэдэг чинь бол энэ хөтөлбөрийн шинжилэлээр хийгдэх асуудлууд байгаа байхгүй. Тийм учраас бие даамрын хичээлээр олгож байгаа ур чадварууд, эрүүл мэндийн хичээлээр олгох ур чадварууд, технологийн хичээлээр олгох ямар ур чадваруудыг бид нэр ямар ямар хичээлүүдээр олгох вэ гэдэг нь энэ хууль батлагдсны дараах одоо дараа хийгдэх хөтөлбөрийн шинжилэл үрэнд хийгдэх хэвээр ийм л ажил юм байна. За, Одмоны Мөгийн Батард нэг шин тодруулж сууна. Одмоны Мөгийн Батард нэг шин. Тэмээтэ хүмүүнлэг боловсролын хуулийн өгүүн анхамлан сайд битэр одоо гişүү байхдаа санаачилсан. Тэгээд энэ хуулийн дотор оруулаад бүр альчгүй болгочихоо шахаа тэгээд нэг их хурлын дарга зүтгэж дусдна нэг бий дааж хууль гаргахаар ингээ явж байгаа юм а. Энэ бол одоо сайшаалтай юм асуудал. Нэрээ яг үнэндээ бол боловсролын хуулинд боловсролын байгуулгын зорилт бол хүнлэг хүмүүнлэг иргэнийг бэлтнэ гэж зорьтсон хуулийн зүйл заалт байгаа гэж хэлж байгаа. Байгаа байгаа. Гэвч боловсролын хуулинд байдгаа үндсэн хуулинд бид нар бүр нэгдүгээрт хүмүүнлэг иргэний гэж байгаа шүү. Тэгээ ардсан нийгмийг цогцлооно гэсэн. Тэгээ 30 жил зүтгээд юун ардсан нийгмээ тогтоож чадсан байх, иргэний нийгмээ байгуулсан байх. Хүмүүнлэг тухайн асуудал бол бүр хойно хаягдсан шүү. 98 онд биднийг хоёрын сургууль байгуулад байж байхад хүмүүжил хүмүүнлэгийн тухайн асуудал огт байхгүй байхад бид зөвөөд энэ хүмүүнлэг төлөвшил амьдралд та бэлтгэдэг ийм боловсролын тогтолцоор үгээд та сургууль жижиг сургууль явсан.